хүүхдээ 5 нас хүртэл гац давандаа огт өгж байгаагүй ээж аав нар ахын бол энэ лайк тараад үлдээчих та бүхэн маш мундаг байна. За яагаад өгч болохгүй бэ гэдгийг нь би тайлбарлаж өгье. За зарим одоо хийжүүд бас надад хэлдэг эмээ өвөдөр нь ингээд харуулахаар бас ингээд гацтаа хийжсэн ундаа өгөө соргоцсон байх юм аа гэж хэлээд идэг. За тэгвэл тэр эмээ өвөнөр маань ямар сүртэй юм бэ гэж бодлгүйгээр энэ бичлэгийг бас дуустал үзээрэй. За нэгдүгээр гэвэл сахар маш их өндөр агуулсан бичих. Тэгэхээр бүгдээрээ тэр 1 литр юм уу за 500 одоо мл-тэй ундаа ч юм уу хараарай. Тэн дээр 100 мл-т агуулгад сахарын хэмжээг бичсэн байгаа. Тэрийг бодоод үзэх юм бол маш их сахар байгаа. Тэгэхээр нэг дор төвөггүйгээр маш их одоо сахарыг авах боломжийг тэр одоо гацтаа хийж үсэн ундаа өчөж байгаа. Яг тэгвэл уугаад байгаа гэсэн дахиж уумаар санагдаад байгаа энэ зүйл байгаа. За тэгэхээр шүд их амархан цоороод байна. Ялангуяа тэр сүн шүд 5 нас хүртлээ ингэж одоо байдаг учраас дараагийн шүд урахад бол бас их сөргөө нөлөөлөөд ер нь шүд их муутай хөвгт болох эрсдэл байж идэг. За тэгээ мөн одоо цаашлаад тархалах за багасаа чихэрт одоо маш их дуртай болох дондох эрсдлийг одоо бий болгочдөг юм аа. За хоёрт нь гэвэл кафеин ихээр агуулж байгаа. Тэгэхээр нойрыг одоо маш ихээр багасгачдаг. Тэгэхээр одоо их унтахгүйгээр их одоо байнгын сэрүүн байгаад байдаг хүүхэд болчих жина гэсэн үг. Тэгэхээр өндөр болох энэ зүйлүүд маань бүр их багасаад явчихна гэсэн үг. Ягаад гэвэл сайн унтахгүй байна гэсэн үг. За тэгээ хит их хөдөлгөөнтэй болоод тэр нь ингээд ирэх юм бол одоо тэр сайн сурах, анхаарал төвлөрөлт энэ зүйлүүд маань одоо маш их муугар нөлөөлөө явчихдаг. За мөн цаашлаад бас зүрх дэлсэх одоо мөн зүрхний эрүүл мэндээс сөргөө нөлөөлөх энэ зүйл бол бий боловчдөг. За гуравт нь гэвэл хүчлэг их өндөр агуулсан байж байгаа. Тэгэхээр хоолны дуршлыг ихээр бууруулдаг тэр дундаа хүүхдүүд бол ногооноос их одоо амин дэм авах ёстой. Гэтэл ногоон дургүй болохын зүйлүүдийг бас эндээс эхлээд бий болгочихж байгаа. За мөн хеликобактер бол одоо бас хүүхдүүд их өндөр байдаг. Тэгвэл хеликобактерийн амьдрах орчинг бол маш их нэмэгдүүлээд дэмжиж өчтдөг. Тэгээ багасаа хотоодны одоо тэр улаалт үүсэх, хотоодны үр өсөл, хотоодны өвчлөл үүсэх эрсдлийг бас нэмэгдүүлээд өчтдөг зүйл байж байгаа. За дараагийнх нь гэвэл ясанд бас сөргөө нөлөөлж байгаа гэсэн. Тэгэхээр хийжүүлсэн газ тавндаа дагуулж байгаа тэр одоо фосфорын хүчил гэдэг зүйл бол одоо кальцийн тэнцвэртэй байдалд бол нөлөөлөө сөргөөр нөлөөлөөд за яс сэргэж амархан яс хугарах ийм зүйл бол бий болгоо явчихдаг юм аа. За тэгэхээр